Өө, яасан бэ? Хамар цохиод. Гадаа нэг юм хамраа барьж байгаа тэр үү? Тий. Танхай шүү дээ, өвөө танхай. Найдвартай 30 хоног. Цуг байна өвөө. Цагаасаар хойно гаргах юм даа. Юу юм өвөө? Боо. Хари хари. Оо, өгөөж юм боо а? Тэр хоёрыг авч юм дээ. Дүү нь одоо хойш явлаа шүү дээ. Зүгээрээ. Нэг юм өгч. Чи яатсан юм бэ? Ээ, танхай. Чи нээрээ надад аягүй олон таарч юм даа. Энэ удаад бол найраа авахгүй шууд хойш шүү дээ. Өвөө энэ амтыг үзсэн үү? Энгэн шүү дээ. Ян уу хаагийг өөрийн нэг ганц хайчих. Цаашаа. Тонгой. Тонгой. Маа юу вэ? Яг чанаа. Гарч л чи. Яг маяжаад байгаа юм чи. Хөш гарлаа чи. Оги. Өгсөн цагаан байхгүй энэ золгочих уу Энэ нэрийн яа яаж болдгоо дарах. За золгоё. За. Амар байна уу? Цааш сайхан шүнж байна уу? А? За гар. Болсон уу? Оги нэг машин юу болсон бэ дуудаа өгш. Сайн тэрэг дууц энэ үү? Яа чаддгүй дураагүй юм. Энэ дүүрэн байна. За, өө яасан гэнэ? Олны дунд жигсэлдээд боо хугаллаа гэсэн чинь юу яагаад өөрөө донсолгоонд унаад хамраа нэвтрүүлчих. Тэгээ гомдолтой гэдэг юм. Ариука. Хохирч гаруудад. За энэ байна. Сайн байна уу? Сайн байна. Яасан? Ах ингэсэн юм аа. Зөөлөл гараач. За яасан? Ир. Би ажлаа дараад автобус руу явж байсан байхгүй. Тэгсэн чинь энэ өвөө миний хажууд суусан юм. Аа тий. Тэгээд миний хажууд суугаа явахдаа энэ хажуу талаас ингээд энэ боовроо нухаад Жибэдэ дээр уцаар ярьж байсан юм тий. Аа. Чи ярьдаг юм чи. За. За. Тэгээ урдаа бариад явчих гэсэн чинь урдаа барьж явахгүй юм. Доороо барь ядаж доороо барь явчих гэсэн чинь хүн амьтны хөл гიშгч гээд болохгүй байсан байхгүй. Тэгээ сүүлдээ миний хамар руу боо угалаа гэж хамар руу тогтоо ахаа. Ахаа би гомдтой. Би цохоогүй шүү дээ. Та цохио үсттэй. Чи тэр тоо чи тооромслохоор юу яагаа үстэй? За үгүй би цохиогүй маа. Энэ чи өөрөө нөгөө нэг тоормосонд унахад миний боовыг тохоогоороо дараад тэгээд энэ миний хайрцагт хамраа нэвтрүүлчихгүй юу? Тэгээд би хэлсэн. Чи над шиг хөгшин эцэггүй юм чи ганц боов байсан бол яахгүй чи 20-од боов чинь хугацчих гээд хэцүү байсан. Тэгээд доош нь тавьчих гээд хүн амьтны хөлөнд чи боов хоорондоо өргөдөөд хугачих гэж бодоод би дээш нөргөө явсан чи энэ чи урдаас хэтэрлээд новшийн үг юу гэлээ чи. Би энэ замаар эхлээд доромжлоо үдээ чи. Аа? Тэгээд тоормосонд унахдаа тохиолдолд миний боовыг нь хугалаа хийчихсэн. Боовоо. Тий. Ямар боов? Миний боовыг? Хэвийн боов гэж. Тий, хэвийн боов. Тэгээд цагдаагийн газар очиж чи түрүүс хойш нас намтай юм биш боо моо гэж дэмий яриад байгаа чи одоо. Хэвийн боов гэж сураач цаа чинь. Хавсаа тий. Ганцхан дагаа. За тэгэхээр энэ наад хамрын чараа тий. Зүгээр жоохон биш үү? Юу сүртэй юм бэ жоохон юм. Энэ настан зохиж юу базаад юм чинь аа? Үгүй боо хугалаа гэж ярьж байхгүй. За тэгэхээр ингэнэ. Өө. Та хоёр шүү дээ. Одоо энэ цагаан сар болж байна. Сар шинийн баяр болох чи тийм ээ? Бэлэг дэмэлтэй сайхан баяр болох чи тийм ээ? Хэрүүл уруулгүй чи дугаагаа чамтай хэрэг биш. Хэрүүл уруулгүй сайхан баярыг ухах юм үү? Ёстой. Тийм учраас та нар хоорондоо сайхан зогс мэдүү? Аа ёстой. Сайхан болж байгаа зогсчих. Мэдүү? Монгол улсууд тийм ээ? Энэ хооронд би чамайг аквариум тийм мэдүү? Цагаан сарын хоёулаа сайхан доор аквариум цагаан сар ухтнаа. Ай. Хоёртой. Аа. Баяртай хүүхэн. Шуулдаш яах гэдэг болчихсон. Судлаа юм. Аваад гараад таа. Ойлгосноо болж сайхан зогсоод. За. Тэгээ одоо хооронд шийдвэр гаргасан байж байгаа. За. За миний хөө. Одоо хоёр нэлээс такси мөрөөд өгөөж рүү очив. Хэдэн боо гарч аа. Юу хаа өгөөж рүү юу? Йоо би ардаа завгүй аа. Ээ миний хөө Хэдэн чихэг боо чи? Юу дураараа юм бэ чи чинь? Үгүй чи миний хөгшин хэдэн өгөөжийн боов заавал өгөөжийн боов авчир гээд намайг өгдөө гаргасан байхгүй юу? За боов бол боов штэ өвөө. Үгүй юу тэгж байгаа юм чи? Өгөөч боов чинь арай илүү байгаад байгаа юм За болио болио, тэгвэл би зогсохгүй. Би гомдолтой. Чи байдалтай юм. Би гомдолтой өвөө. Чи болио, бид хоёр зогсохгүй үдээ чи. Харин зогссон та зогсохгүй шүү дээ өөрөө. За яасан? Зогслоо. Үгүй энэ чи зогсохгүй гэж байна. Гомдолтой. Гомдолтой байна. Тий. Тийм үү? За гомдолтой бол одоо яах вэ? За хөрш яваад дээшээ гараад мэдүүлэг өгч тэр дээш 202 номерт. 202 номер. Тий. За. Би араасаа доошлаа мэдв. Зогсчихоо шүү дээ миний хүү. Зогсохгүй. Чи бид нар новшраараа хөөш. За чи юу яриад байгаа? Аа? Үг мөгөө бодож ирнэ шүү. Нас намтай юм гэж аа. Цагдаа газар ирчээд. За тэгэхээр өвөө таныг одоо яах арга 20 саад болно ойлгосоо? Цагаан сарыг гэртээ биш өөр газар тэмдэглэх болж шít. Яах арга байхгүй. Хохирогч гомдолтой гэсэн. Юу гэж? Тийм учраас утсаар яв. Ар гэр лүү утсаар яв. Мэдв? Хувцсаа авчирвал дулаан хувцсаа бэлд. Ойлгосоо? Би одоо ороод ирнэ. Миний хүү чи хөөш. Хоёр үгүй. Хоёр. Аа ямар хөөр явцаа юм. Хавэ. Надад шатахгүй. Аав нэ миний охин. Аав миний охин хаав. Аав баригдаад байна. Цагдаагийн газар. Мэдэхгүй хаана байдгийг би яаж мэдэх юм? Такка такка. Хөөе миний охин нэг гурван төгрөгтэй даваа аваасаа. За түр. Окей. За. За яа ярьч юу? А? За. Ой, өвөө нэрээ энэ хоёр гурван ширхэг тамхи аваад ир. Парламент. За наад юугаа тавь. Хой, наад ваа юм ваа тавь. Байна уу? Аа, миний яасан? Яасан яасан? Аа? Аав чи хорьцоо. Юу гэсэн үг вэ чи? Хаана? Оо ямар балай юм бэ чи одоо яасан гэж хорьж байгаа юм? Оо ямар аль дүүрэгт юм бэ? Миний яа уйлаад хэрэггүй миний аль дүүрэг гэдгийг мэдээд битгий. Тий тэгээд тэгээ би хөөцөлдөөд би нэг сураа тий. Оо ямар балай юм бэ? За за. За. Ямар балай юм бэ чи? Нас тооны барьж хорж ядгийн чи одоо аль аваад ирэв. Юу вэ та чи майл 7 аваад ирсэн байж тээ чи. Миний татмал тамхитай. Ямар дүрц. За за наа байж мэдэв. Энэ нөгөө одоо аягүй л оргон зайж магадгүй. Гани таныг хорино. Гавлнаа. Яаж байгаа юм бэ хүүхэн? Энэ За ингэ байж мэдэв. Ойлгох би дэвэр дагаж байгаа яа. Хой! Хой! Ба наран солонгоо миний охин түргэлээ аавыг гавалчихлаа. Тийм ээ. Мэдэхгүй хаанах нь би яаж мэдэх юм бэ миний охин аавыг хорих гээд гавалж байгаа юм шүү дээ түргэлээ чинь. Би би хэлээд яах юм бэ? Ой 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 ой. За баяртай. Таны утсаар ярьсан аа? Яасан дураараа та чинь. Тэгэхээр өө та ерөөсөн ингэнэ. Шинийн 4-ний өглөө 10 цагт манай ажил дээр хүрч ирнэ. Ойлгосноо? Дүүрэг дээр. Ойлгосноо? 20 мянга торгуулийн 20 мянган заатай. Шинийн 4-ний өглөө 10 цаг. Ойлгосноо? Ойлголоо. За, яв. За ёстой их баярлалаа миний. За явж явж. За ёстой их баярлалаа. За сайхан шин дээр өвөө. За ах нь 20 мянган төгрөгтэй шинийн дөрөв л өрдөө миний хөө. За шагналахгүй гэдэг аа. А? Тэр хүүхдлээ. Хугарахаас юм боо идэх үү? Бошуу явж үзээ, бошуу явж үз. Ёстой их баярлалаа миний хөө. Миний хөө. Чи бид адилхан ир ус. Ма ахан дүүгээ нүгэ шагналж. Цагаан сарын бэлэг юм шиг мэдв. Мөнгөн хараа. Алсын.